За, ээжүүд өгөх бяцхан зөвлөгөө юу вэ? Зөвлөгөө л авмаар байна. Яаж унтуулах вэ? Зөвлөгөө өгөх гэсэн чи өөрөө зөвлөгөө авна гэдэг. Өөрөө зөвлөгөө өг л дээ. Өөрийнхөө майцаар гоё фокус дарах нь. Фокус дарахгүй юм. Майц. Мөн мөхөж л унтах юм даа. За, тэр нойрч юу юм бэ? Хиймээр байна. Тийм. Хичээлээ л. Тийм, надад л хичээл чухал. Юу идмээр? Гэхдээ нэг сайхан уусан хэвтмээр ч. Төрөөд анх печеньүүдийг цуглуулах болд юм байна. За, хамгийн эхний печень. Талх чихрийн нэг юм. Энийг идэж үзег үстэй. За, дараагийн печень. Фика гэдэг юм Оросын печень биш. Самбартай. Самбартай маа самбарны амттай мó? Самбарны амттай. Амар амттай. Ямар амт вэ? Үгүй. Би юм 10-аас 7 л өгөх юм. Яг бүр самбарны амттай юм байна. За, нөгөөх нь болохоор Наша марка хамгийн хүмүүс их авч иддэг. Авч иддэг биш аа. Гэхдээ юу гэдэг билээ? Нэг өөр печень бас байгаад байсан шүү. Коровка. Энэ болохоор хэтэрхий чихэрлэг санагдсан. Тийм. Аймар чихэрлэг нэг 10-аас 4 юм уу? Тэгээд би нэг чам чи тэгээд дараа нь. Энэ чинь нөгөө Монголынх тийм Бүхэл үр. Бүхэл өөр юм. Надад бол энэ гоё юм байна. Нэг 10-аас 8 юм уу? Би дижигтэй бүр гоё. Аз жаргал дуу. Тийм, Монгол. Монголын аз жаргалт. Тэр печеньээр архихгүй. Тэгээ бүхэл үртэд хамаагүй гоё амттай санагдав. Яг нэг долоо молол юм уу? Тийм. Энэ нөгөө самартай. Самартай нэг там ам жоохон ялгамж юм шиг. Энэ наша марка. Энэ тэр шал өөр юм шүү дээ. Нэг гоё биш байгаас. Тийм. Өмнө тэгэхдээ идэхэд мэдэхгүйсэн чинь. Бас нэг 5%. Өөрөөр ийм bijээ. 12 хоногт одоо жоо ааштайгаа Ааштай эмэгтэй гэж байхгүй. Ааштай эмэгтэй гэж байхгүй гэж шүү чинь. Лирик хүн гэж. Ногоон илэм. Ийм сонин өнгөтэй болчихсон шүү дээ. Чихэрлэг юм ногоон илэм. Байх болон мөн планетын зохимжил маш ихээр хайрлаж уламжлаж гэр бүлийнхаа нарийн зүйлүүдийг татдаг ийм эхнэр байхаа мэдэж байна. Би хэзээ ч хараас Аймар удаан экстракттай юм. хандаж. Тэгээ өөрийгөө ингээ удирдах болно. Би хүндэт. Би тэр ерөнхий нэг өдөр хүүхдээ унтуулаад өөрсдөө ком дээр юмнуудаа ингэ суудаг байгаа. Шаргал өдөр байна. Аймар шар шаруу шуурч юм уу? Аймар олон сар харагдах юм болов уу? Унтсаар байна. 2 цаг тутам болол унтах ёстой байдаг байгаа. Гэхдээ унтдаггүй. Үүн дээр энэ яагаад унтаад байгаа? Гайхаад байна. Яг ком уншдаг ч штэ. Аа? Юу болсон ярих вэ? Энэ усын сав ингээд нээлттэй заяа. Тэгсэн харуул. Энэ ирмэг дээр иж байгаа л ийшээ унагалаа. Ийшээ унагалаа. Яг USB-ийн нүх рүү орж байгаа юм даа. Одоо юм байна. Мм. Нэг гар дээрээ барьчих. Ийм жижигхэн байж. Ээж нэг гар дээр болгоод байгаа юм даа. Магтахгүй.